харин одоо амбрелла мэдээ мэдээлэл дээр танд үргэлжлэн хүргэж чинь. Амбрелла мис хөгж мэдээлэл хөтөлбөр маань бас фэшн хөтөлбөр маань солонгосын хамтлаг уран бүтээлчдийн, кино жүжигчдийн, загварын ертөнцийнхний хамгийн сүүлийн мэдээллийг хүргэх үүднээс бид солонгосын ETN Living телевизөдтэй гэрээ байгуулан солонгосын хамтлаг уран бүтээлчдийн, жүжигчдийн, загвар өмсгчдийн, загвар зохион бүтээгчдийн хамгийн сүүлийн мэдээллийг нэвтрүүлгээрээ дамжуулан Монголын үзэгчдэд хүрэх болсон энэ баяртай мэдээллийг танд дуулгая. Мөн Umbrella энэ сард солонгосын бас томоохон телевизүүдээр аялан туршлага одоо судлаад ирсэн байгаа. Тун утгагүй шин шин хөтөлбөрүүдэд танд хүрэх болно. Энэ талаарх тавчгийн мэдээллийг танд хүргэе. Эрхэм үзэгчдээ Umbrella Music хөгж мэдээлэлэг солонгосын хамтлаг дуучид кино жүжигчдийн талаарх мэдээллийг цаг алдалгүй хүргэдэг үлээ. Бид энэхүү ажилдаа улам өргөжүүлэхийн тулд солонгосын телевиз хөгжмийн сугуудтай хамтран ажиллахаар гэрээ байгуулсан. Үүнд солонгосын хөгжмийн төдийгүй загварын хамгийн сүүлийн мэдээллийг цаг алдалгүй хүргэдэг ETN телевиз, Living TV багтлаа. Мөн бид солонгосын MBC, CJ Home Shop-ын телевизүүдээр аялан өөрсдийн үйл ажиллагаагаа танилцуулан туршлага судлаа. Тэр ч утгаараа бид өөрсдийнхөө нэвтрүүлгийн цар хүрээг улам тэлэн үзэгчдэдтэй чанартай мэдээллийг цаг алдалгүй хүргэж, видео клип, дэлгэцийн бүтээлүүдийг чанарын өндөр түвшинд гарган, бүр цаашлаад хөгжмийн чиглэлээр мөрөөдөлтэй хүүхэд залуусыг солонгос оронд сургах талаар шат дараатай арга хэмжээнүүдийг явуулахар төлөвлөлөө. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Umbrella сэтгүүлийн эрэх дугаараас уншаарай. Umbrella хөтөлбөр тулаж жилдээ уламжлал болсон хөгжмийн загварын нэвтрүүлгүүдэд хүрэхээс гадна үзэгчдийнхээ хүсэлтээр сонирхолтой шоу нэвтрүүлгийг хүргэж хэлнэ. Бидэнтэй үргэлж хамт байж, Монголын хөгжмийн урлагийн мэдээ мэдээллүүдээр аялан хил хязгааргүй загварын ертөнцөөр цочилдог та бүхэнд баярлалаа. Шүхр бүгдийг багтаа. Hey, hey,